Сайн байцгаана уу, та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Ингээд үндэсний үйлдвэрлэгч Говь брендийн төв дэлгүүр дээр хүрэлцэн ирээд байна. Би та бүхэнд өөрийнхөө хэрэглэх хамгийн дуртай гурван бүтээгдэхүүнийг танилцуулъя. За, сайн байна уу? Ажил сайн биз дээ? Би өөрийнхөө хэрэглэх дуртай гурван бүтээгдэхүүнийг үзэгчдэдээ тий танилцуулахаар хүрэлцэн ирсэн байна. За. Миний хэрэглэх дуртай бүтээгдэхүүн гангатай үсний цацлага байгаа. Хаана байгаа билээ? Гангатай үсний цацлага юм байгаа. Би бас өөрөө урлагийн хүн болохоор үргэлж одоо үсээ угаана, үсээ будна тий одоо үсэнд одоо юу хийдгийг одоо хайч гээл халуун юмнууд маш хүргэдэг болохоор үс маань маш их гэмтэлтэй байдаг. Тийм болохоор гангатай үсний цацлага маш сайн байгаа. Дээрээс нь монголчууд маань эрт дээр үеэсээ ганга гэдэг ургамал тий үргэлж хэрэглэж заншсан байдаг шүү дээ. За, дараагийн бүтээгдэхүүн маань болохоор энэ хонько гэдэг хөөрхөн хүүхдийн арьс арчилгааны багц байгаа. Би өөрөө нөгөө нярай хүүхэдтэй байгаа л да, охинтой. Тэгээд охин маань бас энэ хонько гэдэг бүтээгдэхүүн хамгийн хөөрхөн одоо хэрэглэхэд биеийн одоо тос нь ялангуяа энэ одоо сүүлээр хийсэн тос нь арьсыг гоё зөөлөн булбараа болгон дээрээс нь ийм хөөрхөн малгайтай усанд оруулаад одоо давстай сүүтэй одоо усанд оруулаад савангаараа биеийг нь савандаад хар цайтай одоо цайныхаа юу бөмбөлгийг те усанд нь хийгээд тэгээд биеийг нь тослоод ерөөсөн мөлчийсөн хөөрхөн <laughs> унтайсан цагаан юм болоод гараад ирдэг байгаа. Тэгэхээр энийг бас бүсгүүчүүд одоо ээжүүд маань энийг хэрэглэх юм бол хамгийн одоо хүүхдүүдтэй охидууддаа бас хөөрхөн одоо та бүгдийн хүссэнээр одоо хүү охин хоёртоо авч өгөх боломжтой байгаа. Хүүдээ бол цэнхэр өнгийг, охидуудад болохоор ягаан өнгийг зориулахад маш гоё тохиромжтой бүтээгдэхүүн байгаа шүү. Энийг одоо онцлмоор байна. За, дараагийн танилцуулах гэж байгаа бүтээгдэхүүн маань болохоор хуурай арьстай болохоор гар одоо их хагарнаа. Тийм учраас одоо дээрээс нь хүйтэн тий цаг уур ирж байна. Өвөл болж байгаа болохоор энэ чацаргантай гарын тосыг танилцуулмаар байна. Энэ болохоор маш гоё чацарганы үнэртэй. Чацарган маань болохоор өөртөө манай Монголд байдаг хамгийн одоо витамины агуулмж өндөртэй жимсээ байгаа шүү дээ тий. Тэгэхээр энийг тосыг хэрэглэх зүгээр санагдсан. Европод ерөөсөө чацарган нь маш өндөр үнэтэй байдаг юм байлээ. Тэгээ чацарган нь бараг олддоггүй юм байлээ. Тийм болохоор бид нар чинь ерөөсөө маш гоё газар амьдардаг тэнгэрэлэг монголчууд жинхэнэ одоо гоо хатууд юм биш үү монгол бүсгүүчүүд маань. <laughs> Тийм, тэгэхээр одоо энэ чацаргантай одоо тосыг өдөр тутам ажил дээрээ гэртээ энийг хэрэглэхэд их зүгээр юм байлаа шүү бүсгүүчүүдээ. Ингээд миний та бүхэнд танилцуулах гурван бүтээгдэхүүн маань дууслаа. Тэгээ дараа дараагаар бас та бүхэндээ өөрийнхөө таалагдсан бүтээгдэхүүнийг танилцуулна гэдэгт итгэлтэй.